За сайн байна уу. За тэгэхээр гарчигнаас харсанчлан OKX бирж дээр хэрхэн бүртгүүлэх вэ гэдгийг step by step алхамаар зааж өгөхөд бэлэн болоод байна. За тэгэхээр OKX бирж маань бол дэлхийн биржийн ранкинг 5 дугаарт жагсаж байгаа юм бирж байна. За мэдээж нэгт бол Binance бирж ордог байх нь байна. За окей. За ингээд биржийнхаа бүртгэлийн хичээл рүү орцгоё. За нэгдүгээр хамгийн ихэнд хийх алхам маань бол энийг invite link-ээр бүртгүүлэх буюу OKX биржээ татаж авах тийм үү. За одоо энэ видеон дээр болохоор миний invite link харагдаж байна. За ингээд линкэн дээрээ дараад тэгэхээр шинэ цонх нэгдээд шууд invite-аар бүртгэл үүсгэх OKX биржийн маань цонх нэгдэж байгаа гэсэн үг. За одоо энэ доор харагдаж байгаа цонхон дээр өөрийнхөө бүртгүүлж байгаа мэйл хаягийг бичиж өгч байна. Окей. За мэйл хаягаа гол нь үгсхийн алтаагүй зүрүүгөө яг бичиж өгөх нэ. За мэйл хаягаа бүртгүүлсний дараагаар App Store, Play Store руу өсрээд орчихно. За тэндээс биржих аппликейшнийг татаад авчих. Окей. За open. За ингээд аппликейшн руугаа нэвтэрч байна гэсэн үг. Окей, за sign up. За автоматар Монгол улс сонгогдсон байна. За энэ хэсэг дээр болохоор дээдлийн чекийг дараад өгнө. Чекийг дараад дараагийн үйлдэл рүүгээ шилжнэ. За энэ дээр болохоор хамгийн ихэнд хийж өгсөн мэйл хаягаа давтаж бичих нь байна. Окей. За мэйл хаягаа бичлээ. Sign up дартлаа. За энэ бас нэг чухал хэсэг. Зарим хүмүүс энийг хийж чадахгүй байгаад байдаг. Энэ бол ерөнхийдөө юм пазл хэвлүүлэх байж байгаа. За хүн болгоных дээр рандомор янз бүрийн зургнууд гарч ирнэ. За тэн дээр одоо энэ чинь баруун талд дутуу байгаа пазлыг зүүн талд байгаа пазл дээр энэ дотлын слайдраар чирж авчиж яг параллел байрлуулж хэвлүүлж өгнө. За окей. За болсон байна. За дараагийн алхам таны бүртгэлтэй мэйл хаягаар 6 оронтой нууц үг ирэх нэ. За энэ нууц үг маань болохоор 10 минутын хугацаатай. Тэгэхээр энийг ерөөсөө 10 минутын дотор ашиглана. Ашиглаж чадахгүй бол дахиад resend code гэдэг товчийг дараад дахиж кодоо явуулаад ирсэн кодоо OKX-ийн аппликейшн дээр оруулж өгнө. За окей. За дараагийн алхам бол утасны дугаар бүртгүүлэх. За өөрийнхөө ашиглаж байгаа утасны дугаарыг бичиж өгчнө. Next. За утасны дугаараар мөн адил 6 оронтой нууц код ирэх. За энэ дээр ирж чинь те. За энэ бас чухал хэсэг. За энэ дээр пассворд үүсгэх хэсэг байж байна тийм үү. За пассворд үүсгэхдээ OKX-ийн шаардлага нь болохоор 8-аас хамгийн багадаа 8 тэмдэгт, хамгийн ихдээ 32 тэмдэгт. За энэ дотроо нэг жижиг тэмдэгт байх ёстой, нэг том тэмдэгт байх ёстой. За нэг номер буюу дугаар байх ёстой. За тэгээ хамгийн сүүлийнх нь нэг ширхэг тусгай тэмдэгт ашиглах ёстой. Анхааруулах тэмдэг, чагт долларын тэмдэг, товийн тэмдэгч гэдэг юм уу, ямар нэгэн тусгай тэмдэгт ашиглаад өгнө гэсэн үг. За энэ зааврын дагуу өөрийнхөө нууц үгийг үүсгэж өгнө. За нууц үг үүсгэхдээ болохоор давхар нэг газар өөрийнхөө тэмдэглэлийн дэвтэр дээр ч юм уу бит байдлаар нууц үгээ маш сайн хадгалж авах хэрэгтэй. Болохоор дараад нь нууц үгээ мартдаг, сэргээдэг янз бүрийн асуудал гардаг. За дараагийн алхам нь болохоор add passkey гэж байгаа. Энэ болохоор аппликейшн руу нэвтрэх үед хийх пассвортыг үүсгэх. За видеон дээр болохоор энийг алгасаад явж байгаа. Та хэд маань болохоор continue дарж жагаад аппликейшныхаа нууц үгийг үүсгэж болно. Окей.
За одоо үндсэн чухал хэсэг рүү орж байна. Get verified буюу KYC Know Your Customer гэсэн үгний товчлол. За OKX бирж дээр өөрийгөө яг бодит хүн, жинхэнэ хүн гэдгийг нотлох. Ичиг баримтаар нотлох тийм алхам эхэлж байна гэсэн үг. За окей. За get verified now гэдэг. За тэнгуут хамгийн ихний цонх нь за Монгол улс тийм үү. За next. Окей. За энэ дээр болохоор за ямар төрлийн бичиг баримтаар та KYC-га хийх вэ гэсэн асуулт гарч байна. За хамгийн нэгдүгээр хүмүүсийн их ашигладаг нь driver license буюу жолооны үнэлгээ хүмүүсийг ашиглаж KYC-га хийдэг байх нэ. За дараагийнх нь иргэний үнэмлэх. За улсын иргэний үнэмлэх байж болно. Гадаад паспорт байж болно. За видеон дээр болохоор жолооны үнэмлэхийг ашиглаж байгаа. За энэ ураас аль байгаагаа та ашиглаад бүртгүүлж болно гэсэн. За тэнгууд дараагийн цонх нь жолооны үнэмлэхнийхээ урд хэсгийг сканд өгөх нь байна. За хамгийн гол нь цулгуу фонттой за жигд гэрэлтэй газар байх хэрэгтэй шүү. Окей. За арын хэсгийг скандлаа. За болсон байна. За энэ дээр биометрик буюу одоо видео селфи гэх юм уу хийж өгнө. За энэ дээр хориглох юм нь масктай байж болохгүй, нүдний шилтэй байж болохгүй. За жигд бус гэрэл буюу хэд бараа хэд их гэрэлтэй тийм орчин байж болохгүй гэсэн үг. За next. За ингээд видео селфи хийж байна. За эхний селфи маань явлаа. За файл. За энэ дээр яага файлд болж байгаа вэ гэх юм бол даарталт нь ингээд давхар 3 хүний дүрс ороод ирчихсэн байна. Ингээд background маань жоох юм их замбраагүй. За тэгээд дээрэс нь гэрэл жигд биш байгаа учраас verify болсонгүй. За дараагийн try again хийлээ. За background дээр хүний дүрс харагдахгүй байгаа. За өмнөхөөс арай дээр байна тийм үү. За гэрэл нь бас арай дээр болж байгаа. За окей. За видео селфи боллоо. За дараагийн алхам нь болохоор хаягийн бүртгэл. За хаяга country Монгол. За street address city town Улаанбаатар. За тэгээд zip code гэх мэтлэнгээр хаяга бүртгүүлэх нэ. За тэгээд zip code-ыг хаанаас авдаг вэ гэх юм бол шууд Google-ээр zip code гэж бичингууд баг гараад ирнэ. Монгол шуудангийн map дээрээс ч ихсэн харж болдог. За окей. За ингээд KYC маань бүртгэл нь ерөнхийдөө дууслаа гэсэн үг. Одоо эндээс OKX-с таны бүртгэлийг баталгаажуулах хүртэл нэг хамгийн багтаа нэг 5-10 минут ч гэдэг юм уу. Энэ 24 цагийн дотор баталгаажуулдаг баха. За тэгээд бол. За тэгээд энэ хүртэл үзсэнд баярлалаа. Та OKX бирж дээр бүртгүүлэх бол энэ доор би өөрийнхөө invite link-ийг тавьсан байгаа. За мөн Binance бирж дээр бүртгэлэх байгаа бол доор нь Binance биржийн бүртгэлийн линкийг тавьсан байгаа. За тэр линкүүдийг ашиглаад бүртгэлээ үүсгээрэй. За тэгээд өөр мэдхгүй чадахгүй ч юм уу асууж тодруулах зүйл байх юм бол миний social хаяг руу бичээрэй. Social хаягуудаа бас энэ доор тавилаа. За баярлалаа. Баяртай.